Нэг удаа гараа амар. Нэг удаа хийсэн шүү дээ. Хоёр талаас чинүүд амдан байна. Цаны таг ямар байх хэрэгтэй хэлэх үү? Сугаар байх хэрэгтэй байх. Энэ ингээд цасан цаа шигтгэх бол энэ том энэний хавар заавал юм бөмбөг юм байх хэрэгтэй. Цасан цаа шигтгэх бол тий. Цас руу яг шингээд ингэж тааш нь ингэж байна. Гайгүй л наач чинь хайж явах шүү дээ. 이거 뭐 хараад байгаа юм. Энэ лам дээр ингээд тавь. Энэ ховорхон хүмүүсийн зүгийг хамгийн их авдаг байхгүй. Зүүцсэн болгоно тий. Ховорхон хүмүүсийн зургийг их авна. Муухай хардаг улсуудын зургийг бас их авна. Суугаа оюун хоёр гэсэн. Хөш одоо ерөөсөө шууд ингээд ган төмөр ойдог юм аав гэж ингээд тэгж тэгээд энэ юу инх тайван байгаа юм ч одоо тэгээд айж явах шиг тэгээд алхаасан дээ. Чи Аа?